англи хэлийг богино хугацаанд хэн дунээр сурмаар байна уу? Бид танд Филиппин улсын Себу болон Илулу хотод байрлах CJ англи хэлний сургууль суралцахыг санал болгож байна. Та яагаад англи хэлийг Филиппин улсад сурах ёстой вэ? Филиппин улс нь англи хэлээр ярилцагч хүн амын тоогоороо дэлхийд 5 дугаарт буюу Америк, Австрали, Канада, Англи улсын дараа ордог. Сургалтын төлбөрийн хувьд эдгээр орнуудаас хамгийн хямд буюу 2-4 дахин хямд байдаг. Эрчимжүүлсэн хөтөлбөрөөр өдөрт 9-12 цаг хичээлэх боломжтой. Нийт хөтөлбөрийн 80% нь ганцаарчилсан сургалтаар явагддаг. Филиппин улсад англи хэлний мэдлэгээ сайжруулсны дараа Америк, Австрали, Канада улс руу виз мэдүүлбэл таны виз гарах боломж улам баталгаажна. Цаг агаарын хувьд бүтэн жилийн турш халуун дулаан, тааламжтай уур амьсгалтай тул сурангаа аялахад хамгийн тохиромжтой орон юм. Тиймдээч жил бүр 4 сая гаруй жуулчид Филиппин улсыг зорьдог. Монгол иргэдийн хувьд Филиппин улс руу эхний 30 хоног визгүй зорчдог тул визний хариу хүлээж цаг алдах шаардлагагүй. Та яагаад CJ англи хэлний сургуулийг сонгох ёстой вэ? Филиппин улсын үзэсгэлэн дарал болох Себу болон Илулу арал дээр байрладаг. Себу хотын сургууль нь эрчимжүүлсэн англи хэлний хөтөлбөр бүхий Спарта кампус болон сурангаа аялах боломжтой Банилад гэсэн 2 төрлийн кампустай. Ерөнхий англи хэл, IELTS-ийн бэлтгэл, гэр бүлийн англи хэл, бага насны хүүхдэд зориулсан англи хэл гэх мэт олон төрлийн хичээлийн хөтөлбөрүүдтэй. Дотор байрны хувьд 1-4 хүний өрөөний сонголтуудтай, аюулгүй байдал бүрэн хангагдсан тохилог орчинтой. Сургалтын төлбөр, байр хоол бүгд нийлээд ердөө $1300. Орон орны сурагчид зориулсан олон үндэстний хоолтой. Багшлах арга барилд суралцсан, туршлагатай, чадварлаг багш нартай. I'm so excited because the CJ Banilad campus is so adventurous, so amazing. We have the many free time and we have to pay attention, focusing in the learning English. It's an amazing place. Thank you. Манай Eduline компани зүгээс англи хэлийг түргэн хугацаанд хямд зардлаар сурахыг хүссэн хэн бүхэн Филиппин улсын Себу болон Илулу хот дахь англи хэлний сургалтанд сурахыг санал болгож байна. Эсэлт 7 хоног бүр явагдах тул та хүссэн үедээ суралцахаар явах боломжтой. Хүрэн нарийн сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмоос жадилгүүрээс телевизэр, хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. Писэмэл дагандав 35. Хүрэн нарийн сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмоос жадилгүүрээс телевизэр, хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. Писэмэл дагандав 35. Ондилт компани нь 17 жилийн турш дотоодын зах зээлд Оросын албаны улсын Техноникл корпорацийн дээврийн материалуудыг аль бие усны эрхтэйгээр ханган нийлүүлж байна. Мөн 2016 оноос Оросын албаны улсын Техноникл корпорацийн дэвшилтэд шинэ технологийн барилгын ус тусгаарлах материалуулах полимер мембраныг Монгол дахь цорын ганц аль бие усны дистрибьютийн эрхтэйгээр барилгын салбарын хөгжлийн төлөө хамтдаа алхан хувь нэмрээ оруулж байна. Аливаа дэвшилтэд технологийн материалыг шинээр зах зээлд нийлүүлэх анхдагч байна гэдэг маш өндөр хариуцлагатай ажил байдаг. Дээврийн ажлын гүйцэтгэлийн чанар маш чухал байдаг учраас бид гүйцэтгэлийн явцад өндөр хяналт тавьж ажилладаг. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд 200 мянган метр квадрат гаруй дээврийн ажлыг хийж гүйцэтгэсэн байна. Энэхүү материал нь евро стандартыг хангасан галын аюулгүй хасах 50 градус, нэмэх 60 градусын хэмт чанараа алддаггүй. Үйлдвэрийн 50 жилийн эдлгээтэй тээвэр болон ажлын гүйцэтгэлд хугацаа бага шаарддаг учраас эдийн засгийн хэмнэлттэй. Өнөөдрийн байдлаар континентал шийдвэрлэлийн дээврийг хийж байна л да. Хуучин хар цаастай байсан. Хар цаасан дээр нь шууд хийж байгаа юм. Ямар тохиолдолд шууд хийх вэ гэхээр
хар цаасны дор заавал бетон хүчлэлт байдаг байхгүй юу? Тэр бетонны маань бэхжилт сайн тохиолдолд манай полимер мембраныг шууд хийж болно. Шууд хийж байгаагийн давуу тал нь хуучин хар цаасыг хуулахгүй, хуучин бетоныг хуулахгүйгээр явж байгаа учраас эдийн засгийн хэмнэлт гарч байгаа юм. Цаг хугацааны хувьд маш хэмнэлттэй гарч байгаа. Одоо бид нар энд нэг 850 м квадрат дээврийг ердөөсөө нэг ажлын 4 хоног 5 хоногийн дотор тусгаж байгаа. Үндсэн дээвэр дээрээ бол автомат багажаар явж байгаа. Автомат багажаар зөрүүлэг хооронд нь гагнаж ирэх юм, тийм ээ. 550-аас дээш градусын хэмийн халуун багаараар үлээгээд гагнах юм. Тэгтэл босоо парапетнад босч байгаа хэсэг дээр яаж битгэмжлэх вэ? Энийг тодруулбал эхлээд ийм лист байгаа. 2 м 1 м-ийн харьцаатай 0.8 мм-ийн зузаантай зүгээр лист төмөр. Гэхдээ энэ маань зүгээр энгийн лист төмөр биш. ПВХ төмөр баггүй юу? ПВХ төмөр. Энэ мембранны бүтцтэй ойролцоо бүтцтэй гэсэн үг. Тийм учраас ягаад энэ төмөрөн дээр энэ мембран маань гагнагдаж ойролцоо бүтцтэй учраас гагнагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр листнээсээ 5 см хөргөнтэйгээр хаачлаад парапетанд дагуулад ингээ бүтэн периметрээр нь цааш нь механигаар улдаар төмрөө тогтоож. Дараа нь босоо хэсгүүдээ гагнахтаа энэ төмрөн дээр энэ маягаар одоо энэ маягаар ингээ гагнаа. Тэгэхээр нөгөө хууларч байгаа юм. Тий. Ингэсэн дараа нь силикон шахах шүү дээ. Тэгэхэд энэ босоо ханаас урсж орж ирсэн ус хизээч энэ араар орохгүй байхгүй. Ингэж битэмжиж гэж. Ямар нэгэн цаваа ашиглаагүй. Ямар нэгэн наах тийм 3 дахь материал ашиглаагүй. Өөртөө гагнаад өгч байгаа. Ингээд тэгэхээр илүү батбуг болж байгаа. Энд чинь нэгэн бийт болчихж байгаа. Гагнагдаад. Техноникол корпорацийн полимер мембран нь өндөр чанарын хуунцаржуулсан PVC суурьтай, бэхлэлтийн дотоод полиэстер тортой, 3 давхар үйт евро стандартын полимер ус тусгаарлагч мембран юм. Манайх одоо Time Tower барилгын суурийн ус тусгаарлалт хийж байна. За энэ барилгын суурь ус тусгаарлалт маань одоо бэлтгэл бетон дээр шууд явагдаж байна. Хийж байгаа материал нь болохоор Оросын албаны улсын технониколын полимер мембран logic base гэдэг одоо барилгын суурь түнэл ашиглалтай дээвэр дээр ашигладаг юм полимер мембран байгаа. Энэ одоо материал нь одоо энэ далд орчинд бол 100 орчим жилийн эдлэгээтэй барилгын суурийг маань одоо ус чигнээс хамгаална гэсэн үг. Бид зөвхөн бараа материал нийлүүлээд зогссонгүй. Түүнийг хэрхэн суйрлуулах, ашиглалтын явцад юуг анхаарах, тухайн онол дадлагыг хосолсон сургалтыг жил бүр зохион байгуулж ажилладаг тул хэрэглэгчид, захиалагч нар маань дээврийн талаар илүү мэдлэгтэй болж хуурам мэхлэг зэрэг эрсдлээс өөрийгөө хамгаалж чадаж байгаа юм а. Одоо та бүхэн Данилт компани хаягийг дуулгая. Улсын драм эрдэмтэн театрын зүүн талд байрлах бизнес таврын 5 давхар 504 тод харилцах утасны дугаар 9911 56 13 99 56 13 95 56 13. Үндэсний үйлдвэрлэгч Түшиг Даян оргил компани нь 2015 онд орчин үеийн дэвшилтэт технологи, техник тоног төхөөр хэмжээр бүрэн тоноглогдож, бетон хийц, эдлийн үйлдвэрлэл, төмөр хийц бэлтгэлийн үйлдвэрлэлийн чиглэлээр байгуулагдсан цагаас барилгын салбар чанартай бүтээгдэхүүнийг хувь хүн, мөн төрийн болон хувийн хэвшлийн компаниудын томоохон төсөл хөтөлбөрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлсээр иржээ. Тус компани дулааны шугам, үерийн ус зайлуулах байгууламж, цэвэр бохир ус зайлуулах зэрэг дэд бүтэц эрчим хүч, авто зам ба инженерийн шугам сүлжээ, дулаан хангамжийн барилга байгууламжийн угсралт, гүйцэтгэлийн ажил шаарддаг маш чанартай бат бих стандартын шаардлага хангасан төмөр бетон хийц эдлүүдийн өргөн сонголтыг үзэгч та бүхэнд санал болгож байна. Монголдо цорын ганц бетон хийцийн бүрэн тоноглогдсон өөрсдийн лабораторид тул Монгол улсын төдийгүй олон улсын чанар стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Мөн 100 маркаас 500 маркын бетон зурмгийг барилгын компаниудын захиалгын дагуу нийлүүлж байна. Бетон эдлийн үйлдвэр нь худгийн дугуйч, худгийн таг, дулааны шугамын сувгийн твш, дулааны сувгийн хүчилт, сувгийн тулгуур, дэр ус зайлуулах сувг, үерийн усны хоол, ялуу, төмөр бетон хашаа суурь, авто замын хашлаг, явган замын хашлаг, хавтан зэрэг 60 гаруй төрлийн бетон, төмөр бетон хийц эдлүүдийг таны хүссэн хийц цагуураар үйлдвэрлэж байна. Энэхүү түшиг тоогоо маань сум дүүрэг аймаг аж ахуйн нэгж үйлдвэрийг хангах зорилготойгоор оюуны өмчийн газраар баталгаажуулсан бүрэн автомат удирдлагын самбартай
тогоо байгаа. Түшиг даян оргил компани нь түшиг 1600-ыг өөрсдийн төмөр хийцэн үйлдвэртэй хийж бүтээсэн ба Монголын тэргүүлэх инженеруудын урвахаар шингэсэн бүрэн автомат ажиллагаатай тул хүний хөдөлмөрийг хөнгөвчлсөн хамгийн бага түлшээр хамгийн их дулаан ялгаруулдаг утааны системийг зөв ашигласнаар утаанаас хүртэл дулаан ялгаруулж утааг шүүж хоргоожуулдаг давуу талтай. Та бүхэнд онцлон дуулахад түшиг даян оргил компаниас өөрт хэрэгцээ шаардлагатай байгаа бетон, төмөр бетон хийц эдлүүдийг 100% зээлээр авах боломжтой тул энэ боломжийг буултаарай. Харилцагуудаас 94 тэгс 98 тэгс. Шүд ирүүл бол бүх бие ирүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрхээс өмнө нэмжлэхийн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдий шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB Austin эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр тав тухтай тансаг намуухан орчинд UB Austin брендийн эм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн химэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB Austin эмнэлэгт очиход л өссөн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үзлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ыг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB Austin эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан чин сэтгэлээсээ үйлчлэх UB Austin эмнэлгийн талаар 70 82 75 918 82 75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Шүд ирүүл бол бүх бие ирүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрхээс өмнө нэмжлэхийн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдий шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB Austin эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр тав тухтай тансаг намуухан орчинд UB Austin брендийн эм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн химэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB Austin эмнэлэгт очиход л өссөн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үзлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ыг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB Austin эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан чин сэтгэлээсээ үйлчлэх UB Austin эмнэлгийн талаар 70 82 75 918 82 75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Хүрэн нарийн
сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмос жадилгүүрээс телевизэр, хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,900 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. PC мал 35 Уран нарийн сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмос жадилгүүрээс телевизэр, хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,900 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. PC мал 35 Тоян амгалан эмнэлгийн бөөр төрийн үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ Тоян амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Тоян амгалан эмнэлэг нь бөөр төрийн үйлчлэгийн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулан хэрэглэдгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон урьж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхай буйг бөөрийн өвчлөө эзэлж байна. Бөөрийн өвчлийн үед ойр ойрон шийх, жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хавн үүсэх, цусны даралт игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжтэй цустэй үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргожийг хүндэрч өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай Туяа амлан эмнэлгийн бөөр төрөлшхан өвчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв булчирхайн архаг үрүүсэл ба төрөв булчирхайн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалттай тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үзэгч та бүхэн харж байгаа энэ хүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхайн хурц үрүүсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг гэдэг аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор, уролог, боломжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнетрэл жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82 Туяа амгалан эмнэлэг. Та англи хэлийг богино хугацаанд хэн дүнээр сурмаар байна уу? Бид танд Филиппин улсын Себу болон Илулу хотод байрлах CJ англи хэлний сургууль суралцахыг санал болгож байна. Та яагаад англи хэлийг Филиппин улсад сурах ёстой вэ? Филиппин улс нь англи хэлээр ярилцагч хүн амын тоогоороо дэлхийд 5 дугаарт буюу Америк, Австрали, Канада, Англи улсын дараа ордог. Сургалтын төлбөрийн хувьд эдгээр орнуудаас хамгийн хямд буюу 2-оос 4 дахин хямд байдаг. Эрчимжүүлсэн хөтөлбөрөөр өдөрт 9-оос 12 цаг хичээлэх боломжтой. Нийт хөтөлбөрийн 80% нь ганцаарчилсан сургалтаар явагддаг. Филиппин улсад англи хэлний мэдлэгээ сайжруулсны дараа Америк, Австрали, Канада улс руу виз мэдүүлбэл таны виз гарах боломж улам баталгаажна. Цаг агаарын хувьд бүтэн жилийн турш халуун дулаан, тааламжтай уур амьсгалтай тул сурангаа аялахад хамгийн тохиромжтой орон юм. Тиймдээч жил бүр 4 сая гаруй жуулчид Филиппин улсыг зорьдог. Монгол иргэдийн хувьд Филиппин улс руу эхний 30 хоног визгүй зорчдог тул визний хариу хүлээж цаг алдах шаардлагагүй. Та яагаад CJ англи хэлний сургуулийг сонгох ёстой вэ? Филиппин улсын үзэсгэлэн дарал болох Себу болон Илулу арал дээр байрладаг. Себу хотын сургууль нь эрчимжүүлсэн англи хэлний хөтөлбөр бүхий Спарта кампус болон сурангаа аялах боломжтой Банилад гэсэн 2 төрлийн кампустай. Ерөнхий англи хэл, IELTS-ийн бэлтгэл, гэр бүлийн англи хэл, бага насны хүүхдэд зориулсан англи хэл гэх мэт олон төрлийн хичээлийн хөтөлбөрүүдтэй.
Дотор байрны хувьд 1-4 хүний өрөөний сонголтуудтай, аюулгүй байдал бүрэн хангагдсан, тохилог орчинтай. Сургалтын төлбөр, байр хоол бүгд нийлээд ердөө $1300. Орон орны сурагчид зориулсан олон үндэстний хоолтой. Багшлах арга барилд суралцсан, туршлагатай, чадварлаг багш нартай. I'm so excited because the C3 Biennial campus is so adventurous, so amazing. We have the many free time and we have to pay attention, focusing in the learning English. It's an amazing place. Thank you. Манай Eduline компани зүгээс англи хэлийг түргэн хугацаанд хэм зардлаар сурахыг хүссэн хэн бүхэн Филиппин улсын Себу болон Илулу хот дахь англи хэлний сургалтанд сурахыг санал болгож байна. Эсэлт 7 хоног бүр явагдах тул та хүссэн үедээ суралцахаараа явах боломжтой. Эрхэмсэг бүс хүчүүдийн хэдийний танил болсон гоо сайхны бүтээгдэхүүнээс салбарт тэргүүлэгч Bosch Cosmetic болон Octord Cosmetic-ийн хамт олон давхар бямдралтай бэлэгтэй суглаатай худалдааг хэрэглэгчдэд зориулан зарлаж байна. Тухайлбал Bosch Cosmetic болон Octord Cosmetic охид бүс хүчүүдийн илүү ойртон 3-4 хорооллын номин их дэлгүүрт шин салбараа нээсэн бөгөөд нээлтийн урамшуулж Bosch Cosmetic-ийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдралтай, мөн төрсөн өдрийн 20% хямдралтай борлуулагдж ирснийг дуулгахад таатай байна. Хорооллын номин их дэлгүүрийн шин салбараар үйлчлүүлснээр Bosch брендийн чек шүүлэгч зүүн шингэн өдөр шөнийн тос, гарын тос, тосон ингэсэг зэргийг 20% хямдралтай үнээр сонгон авах боломжтой юм. Bosch Cosmetic компани төрсөн өдрийн байнгын 20% урамшуул зарласан байгаа. Та дотны хин нэгнийхээ иргэний үнэлгээр тэдэнд зориулан бүтээтгүн тус бүрийг 20% хямдралтай авах боломжтой болсныг дуулахад таатай байна. Мөн шин салбар нэгдсэнтэй холбоотой номын дэлгүүрийн 1-р давхар бодисын бүх бүтээтгүн 20% удирлын 20% хямдрал зарласан байгаа. Үйлчлүүлэгч та бүх өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Мөн Octord Cosmetic-ийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдан аваад үнийн дүн харгалзахгүй суглаанд оролцож 7 хоног тутам азтан болохоос гадна давхар бэлгийн эзэн болох боломжтой юм. Octord Cosmetic-ийн хорооллын намын их дэлгүүрийн 1 давхарт шин салбар нээсэндээ холбогдуулан энэ сарыг дуустал худалдан авалт бүр бэлэгтэй суглаатай худалдааг явуулж байна. Та манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. Bosch Cosmetic болон Octord Cosmetic-ийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой хямдралтайгаар сонгон авч суглаанд оролцож гарын бэлгийн эзэн болохыг хүссэн охид бүсгүүчүүд 3-4 хорооллын номин их дэлгүүрийн 1 давхарт байрлах шин салбарыг зориорой. Харилцаа утас 99-585-2 94-4 54-54. Нөхөрчхөн насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөл жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг үргүүдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнээс сайн танил болоод байгаа өргүүдэл нөхөрчхөн зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх цэргийн эмч ангаах ухааны доктор профессор СЭЛ эмнэлгийн үүсгэн байгуулагч Чай өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсын гигантын зохицуулалт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүл ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз визний асуудал, очоод байрлах буудал гээд олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг байсан. Харин Монголд нэгдсэн СЭЛ эмнэлэг маань яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч, өргүүдлийн эмч нар маань энэл чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм аа. Монголын СЭЛ эмнэлгийн нээлтэнд энэ эмнэлгээс өрөвхөдтэй болсон гэр бүлүүд хүүхдэд тэврээд, хөтлөөд хевлээдэх хүрээ хүлээж байгаа гэр бүлүүд ч хүрэлцэн ирсэн байсан бөгөөд бид үнэхээр үнэр олуулаа болжээ гэж эмнэлгийн хамт олон энэ үеэр бахархан ярьж байсан юм аа. Эрхэм үзэгч та яг одоо өргүүдлийн шилдэг эмч доктор Чан Монгол дахь үр шилжүүлэн суулгах СЭЛ эмнэлгийг зориорой таны мөрөөдлийг биелүүлэхэд хизээд бэлэн байх болно. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тооно цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвгдээдсэн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна.
Мод экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат үх чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон палкан байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэнд цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тоонот цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвөг дээдсийн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог палкан байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат үх чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон палкан байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэнд цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Та нас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараад сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үзэгчдээ бид Монгол Солонгосын хамтарсан H&H Remicon компани бетон зургийн үйлдвэрийн байран дээр хурж ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. H&H Remicon компани нь бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн иж бүрэн автомат үйлдвэрийн өөрийн гэсэн байртай. Мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаамаа. H&H Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж жилд 15,000 м3-ээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. H&H Remicon компани нийлүүлж байгаа бетон зураг нь дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001, байгаль орчинд хор нөлөөгөө батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгээр батлагдсан нийлүүлэгддэг гэдгээрээ давуу талтай. Бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэй технологи бүхий бүрэн автоматжсан цагт 160 м3 бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгээ авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод байна. Монгол улсын MNS стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3 дугаар цахилгаан станцын өргөдлийн ажил, ууган гэгийн хотхон Sakura компани офисын барилга, эрчимт сүлжээг зам компани Parkside хотхны барилга, Park Villa төслийн барилга, NCT Group-ийн River Garden төсөл, Times Square, Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаагийн зэрэгцээ нийгмийн хариуцлага ухамсарлан хүмүүлхийн улсад гар бие идэвхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсол цаадал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м3 бетон зургийг 37, 42, 55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба туслах материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналыг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүлчирхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүү нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс,
оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэрэгсэн эмч нараар багаа бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшилт технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоогоо явуулж байна. Тээвэр цэмцгэр тохилог 5 тухтай орчин найрсаг хамт олноор багаа бүрдүүлсэн Дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсхны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Уламжлалт тасагт зүү төөнөр, шивүүр, шарлаг, бомб гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг үзүүлдэг бөгөөд VIP өрөөнд та 5 дух амар тайвныг мэдрэн альжаала тайлж эмчилгээгч давхар хэлгэх боломжтой юм. Мөн Америк нэгдсэн улсын GA Mindray компани цусны дэлгэрэнгүй шинжилгээ, бүрэн автомат анализатор бүхий биохимийн 40 үзүүлэлтээр нэг өдөрт 200-аас 300 хүний шинжилгээг гаргах хүчин чадалтай лаборатори ажиллаж байна. Тус эмнэлэг нь ургийн болон хэвлийн эхо оншилгоо компьютероор оншилж байгаа бөгөөд таны шинжилгээ өвчний онш богино хугацаанд гарч эмчилгээнд орох юм. Шүд эрүүн нүүрний тасагт Солонгос улсын чадварлаг дадлаг дуршлагтай эмч совилогч нар танд үйлчлэх бөгөөд хиймэл, шүд, шүдлбэр, сувгийн эмчилгээ, үзлэг зөвлөгөө, гажиг засал, хүүхдийн шүдний үзлэг эмчилгээ, имплант гэх мэт амны хөндийн болон эрүүн нүүрний бүхий л эмчилгээг үзүүлж байна. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэргэжлийн эмч нараар багаа бүрдүүлсэн Дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Эрүүлээс жаргалтай гэр бүл. Аятухтай тансаг орчин. Найрсаг VIP дуудлага үйлчилгээ. Олон улсын чадвартай эмч профессорууд. Бөөрийн өрөвсөл төвчлэлийн номер 1 брэнд эмчилгээ. Олон улсын стандартад нийцсэн томог төхөөрөмж. Арьс гоо заслын үйлчилгээ. Бус чиглэлийн мэрэгсэн цогц оншилгоо эмчилгээ. Энэ бүгдийг төгс цогцлоосон өөрний мэрэгчсэн Дема эмнэлэг. Хаяг нарны гүрний баруун талд Алтай хотхны хойно Аратуул Дема эмнэлэг. Холбогдох утас 88 88 80 18 76 35 Барилга байгууламжийн чанар ашиглалт нь ус чийгний хамгаалалтыг муу хийсэн, байгалийн цаг агаарыг хүчин зүйлийн нөлөөлөл, дотор гадна шугам сүлжээний алдагдал зэрэг асуудлуудаас олж амархан муудаж илэгдэлд ордог байна. Хүний ажиллаж амьдарч байгаа орчинд хэмжээнээс хэтэрсэн их чийгшил үүсэх, мөгөн цөрдөх, ус алдах зэрэг нь хүний эрүүл аюулгүй аж төрөх амьдрахад хор нөлөө үзүүлэхээс гадна барилга байгууламж орон сууц ажлын байрыг эвдрэлд оруулж тухайн барилгын насжилтыг муудгаж хугацааг нь богиносгодог. Тэгвэл 2014 оноос эхлэн импортлон Монголын зах зээлийн бүхий л салбарт үр ашиг өгөөж чанараа батлан харуулж чадсан бүтээгдэхүүн бол Даранбат компани Солонгосын Касари брендийн ус тусгаарлагч бүтээгдэхүүн бөгөөд хүмүүст барилга барихад тохиолдох асуудлуудыг цогцоор бүрэн шийдвэрлэхэд тусдаг хүн болж байна. Касарийн барилга орон сууц цэвэрлэх байгууламж усан сан, усан ориглоор газар доорх байгууламж, сакс тоглоомын болон автомашины зогсоол гадна талбай, хавтгай бетон дээвэр хийхэд гадна фасад, хаяавч, зам гүр зэргийг анхнаас нь барьж эхлэхдээ бетон зурмагт нь шавар болон шохон зурмагт нэмэлтээр хэрэглэхээс гадна барьсан хойноо ашиглалтын үед гарсан асуудлуудыг ямар ч хүн мэрэгжлийн хийхгүйгээр өөрсдөө хэрэглэн шийдвэрлэж чадхаар хялбархан энгийн технологитой сүүлийн дэвшилтэт технологийн нано ус тусгаарлах бүтээгдэхүүн юм а. Касари брендийн ус тусгаарлагч нь 3 жил хадгалж хэрэглэж болдог. Хүний биед хор нөлөөгүй, шаттаггүй, усанд тэсвэр муутай хий зэдлэл рүү нэвчин орж усанд тэсвэртэй болгодог шингэн бүтээгдэхүүн юм а. Хавтгай дээвэр дээр харцаас болон бусад бүтээгдэхүүнийг халж бетонон ус алддаггүй өвөл цуны халуун хөдөн тэсвэртэй бүтээгдэхүүн бол Касари. Касарийн DNT2, DN50, DN40, DNT7, DNT1, DN90, DNT6 гэх мэт олон төрлийн ус тусгаарлагч байдаг байна. Хүний биед хоргүй, үнэргүй, гадаргуу дээр халсан бүрхүүл үүсэхгүй нэвчэн орж хамгаалдгаараа бусад ижил төрлийн материалуудаас онцгой давуу талтай. Касари Монгол Даранбат компани. Борлуулалтын төвнийг Сүхбаатар дүүрэг 100 аль Нанаа төвийн 2 дугаар давхар тутас 9517 6430, борлуулалтын төв 2 Хаанл дүүрэг барилга архитектур корпорацийн байр 205 тод бутас 99-ийг 8063 9981 8611. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гисэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна.
Soft лазер эмнэлэг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер эмчилгээ, лазер зүүн эмчилгээ, андуулаас эмчилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер эмчилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү эмчилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Soft лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, оосайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи, арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочныг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Өсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатанда бол бид нэр ихтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тус гэсэн Өсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатанда харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээснүүд, залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгэд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Залуу хатагтай ноёдын зуны сургууль 8 дугаар сарын 6, 8 дугаар сарын 20-ны ээлжит нислэлтэд авч эхэллээ. Эцэг эхчүүдээ залуу хатагтай ноёдын сургуулийн хөтөлбөрийг сонирхоорой. Хувийн зохион байгуулалт, эрүүл ахуйн болон орчны соёл, эко ногоон хүмүүжил, арч хаатай байх, хэмнэлттэй амьдрах зэрэг амьдралын арга ухаанд хүүхдээ сургах хэрэгтэй шүү. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай ноёдын сургуулийн сургалтын хөтөлбөр шинжилгээ гэж технологийн хичээлүүд ордог болсон байгаа. Хүүхдийн бүтээл сэтгэхүйг хөгжүүлэх, хаягдлыг баялаг болгох нь гар урлал, IT, за мөн хоолны технологи, дүрслэг хурлын хичээл ордог болсноороо энэ зуны нислэл маань онцлогтой байгаа.
16 жилийн турш Монгол суртахуун, эх орон сэтгэлгээ, эмх цэгц сахилга бат зэрэг эерэг зангуйл, зөв монгол хүн болж төлөвшөхөд хэрэгтэй чадруудыг практикаар заадаг залуу хатагтай ноёдын сургуульд одоогоор 10 гаруй мянган хүүхэд суралцаад байна. Үргэлжлэх хугацаа 2-7 хоног байдаг. Арх тамхи, цахим донтолт зэрэг хорт зуршлаас сэргийлэх, цагаа төлөвлөх, өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлэх дадлыг энд олгодог. Загсан дус хэрэгтэй адилаар манай хүүхдүүдэд маань хөдөлгөөний маш их хэрэгтэй байдаг. Баталгааны хичээл маань хүүхдүүдийн нурууг, бүхтөрийг засах зорилготой ордог байгаа. Бүтээлч сэтгэлгээг нь хөгжүүлж, хаягдлыг баялаг болгох, гар урлал, ойдол, хоолны технологийн практик хичээлүүдэд хүүхдүүд дуртай байдаг. Өсөлт төрөсөх, нуруу сэрвэний бүхтэр засах сонголтын дасгал, бүжиг, загвар өмсөгчийн анхан шатны сургалт өдөр бүр ордог нь энэ сургуулийн онцлог юм. Насны байдлаар ангилж өглөө орой 2 ээлжээр хичээлнэ. Хамттай арвал 10% хөнгөлөлттэй. Хаяг Тэнгис кинотеатрын баруун талд Нарны Тэдмийн 2 дугаар давхарт харилцах удас 9111 12 62 9982 90 7